Зориг агсын яамнаас вопрос. Тэрийг одоо 18 жилийн дараа агсны гэргээ буулгана. За, манай юм асуучих уу? За. За, та Зориг гэж таних уу, Иш Зориг? Тий. А, Зоригийн эргийн талаар сая нэлээд шүхсэн шүү дээ, тий. Эндээс эс зургийг хараад таних уу? Зоригийг үү? Тий. За, аль нь юм? Энэ нь юм уу? 6 3. За, баярлалаа. За. Энэ шүү дээ. 3 3 8. Тий. За, баярлалаа. Эс Зориг. А, тийм. Сая нэг хэргийнхэн талаар нэлээд шүүхсэн шүү дээ. Тэгээ эндээс хараад эс Зоригийг таних уу? 3 8. Тийм. За, баярлалаа. Хараад таних уу? Танилгүй яах. Таних байлгүй дээ. Энэ дээр л харъя. Тань гурав дахь нь л юм шиг. 3 дахь нь уу? За, баярлалаа. Энэ дөрөв юм болов? Үгүй ээ, арай өөр царайтай төс надад юм. Энэ биш биш. Би дандаа нөгөө нэг залуу байхад нь нэг юм бичлэг байдаг штэ, хар өнгөтэй. Тийм бичлэгэд нь харж ирсэн болохоор яг Тий, хараад танихгүй юм тийм танихгүй. За, баярлалаа. Та хоёр эс Зориг гэж таних уу? Сая Зоригийн хэрэг гээд нэлээд шүүгсэн шүү дээ. Үзээгүй юу, тий? л та. Таних уу? Эндээс зургийг хараад таних уу та хоёр? А, зургийг хараад л танихгүй. Ер нь бол сонсч ирсэн. За, баярлалаа. Эс Зориг гэж мэдэх үү? Аа? Эс Зориг гэж мэдэх үү? Сая нөө Зоригийн хэргийн талаар аягүй шүүгсэн шүү дээ. Тийм. Зургийг эндээс хараад таних уу? Би сайн танихгүй юм. Танихгүй мэн үү? Зоригийн хэргийн талаар сая нэг нэлээд шүүгсэн шүү дээ. Аа, за. Тийм. Та эндээс зургийг хараад таних болов уу? Энэ. 3 8 руу. За, баярлалаа. За. Эс Зориг гэж та таних уу? Зоригийн хэрэг гэж сая нэлээд шүүгсэн шүү дээ. Аа, тань Эндээс зургийг хараад таних уу? Алдаа биш. Энэ 5 8 руу. Тий. За, баярлалаа. Сайн мөн юм асууж болох болов уу? Эс Зориг гэж таних уу? Оо, танихгүй. Зоригийн хэрэг гэж сая нэлээд шүүгсэн шүү дээ. Аа, тань. Тийм. Эндээс зургийг хараад таних уу? Мэдэхгүй байна. Мэдэхгүй байна уу? Тий. За, баярлалаа. Аа? Эс Зориг гэж таних уу? Танина. Зоригийн хэрэг гэж нэлээд шүүгсэн шүү дээ. Тийм. Эндээс эс Зориг аль нь юм бол? Энэ хүн. 3 8 руу. Тий. За, баярлалаа. За. Эс Зориг гэж таних уу? Тань. Зоригийн хэрэг гэж нэлээд шүүгсэн шүү дээ. Тийм. Эндээс та Зоригийг хараад таних болов уу? Зориггүй. Тийм. Байхгүй юм да. Байгаа та аль нэг нь таамаглаж байгаа хүн байна уу? Таамаглаж байгаа хүн гэх юм хоёр. 2 8 руу. Эс Зориг гэж таних уу? Тана. Нөө Зоригийн хэрэг гэж. Тийм. Эндээс зургийг хараад таних болов уу? За. Нөгөө намхан хүн шүү дээ. Энэ хоёрын. Энэ 5 2 2 юм уу? 5 2 2 аль нэг юм уу тий? Тий. За, баярлалаа. Та эс Зориг гэж таних уу? Эс Зориг. Тийм, Зоригийн хэрэг гээд тийм нэлээд шүүгсэн. Эндээс та зургийг хараад таних болов уу? Нүдний шилтэл юм байх хэвээр да. Энэ үү биш энэ ч юм уу? 3 8 руу. Тий, ямар бүтгэн гарсан энэ л юм шиг ш. Нүдний шилтэй юм байх хэвээр. За, баярлалаа. Сайн байна уу? Юм асууж болох болов уу? Аа. Юм асууж болох болов уу? Манайх ойлгохгүй байна. Оо, Эс Зориг гэж таних уу? Танихгүй. Танихгүй юу? Зоригийн хэрэг гээд сонсоогүй юу? Сонсоогүй. За, баярлалаа. За, баярлалаа. Зоригийн хэргийн талаар нэлээд шүүгсэн ш сая тий. Эндээс зургийг хараад таних болов уу? Эс Зориг гэж аль нь вэ гэж байгаа? Тий. Аа, дөрөв эсвэл 6 юм шүү. 4 юм уу 6 8 руу? Тийм, 4 юм уу 6 юм шүү. За, баярлалаа. Эс Зориг гэж таних уу? Тань. Зоригийн хэргийн талаар сая нэлээд шүүгсэн шүү дээ тий. Тэгсэн. Эндээс эс Зориг аль нь юм бол? Үгүй, энэ лөө. 6 8 руу? Тий. За, баярлалаа. За, баярлалаа. За, болох болов уу? Та эс Зориг гэж таних уу? Зоригийн хэрэг гэж сая нэлээд шүүгсэн шүү дээ. Аа, тийм ээ. Тийм. Эндээс та зургийг хараад таних болов уу? Танихгүй байна. Танихгүй байна. За, баярлалаа. Сайн байна уу? Боловсон сэнтэл. Эс Зориг гэж таних уу? Зоригийн хэрэг гээд нэлээд шүүгсэн шүү сая. Тийм. Эндээс зургийг хараад таних болов уу? Эндээс үл ялгахгүй байна. Ялгахгүй байна уу? За, баярлалаа. Та эс Зориг гэж таних уу? Зоригийн хэрэг гээд сая нэлээд шүүгсэн шүү дээ. Тань шүү дээ. Мэднэ. Тийм. Эндээс зургийг хараад та таних болов уу? 3 8 руу. За, баярлалаа. Та хоёр эс Зориг гэж таних уу? Зургийн хэрэг гэж сая нэлээд шүгсэн шүү дээ. Тийм. Эндээс зургийг хараад таних болов уу? Танихгүй юм уу? Танихгүй. Үгүй уг нь Хөшөөг нь хараад байдаг шүү дээ. Санаж. Энэ байж магадгүй юм. 2 8 руу. Тий. За, баярлалаа. За, та эс зориг гэж мэдэх үү? Мэднэ шүү дээ. Зургийн хэргийн талаар тий. Эндээс зургийг хараад та таних уу? А энэ төлөөнд 3 3 8 8 руу. тий. За, баярлалаа. За.